Зя. За бүгд нь орой минь төргий. За сайхан амарцгааж байна уу? Өнөөдөр маань хадгалагдаж үлдэн. Тийм. Тэгэхээр яг одоо үзэж амжихгүй хүмүүс бэл дараа нь хүч үзэх боломжтой шүү. Тийм учраас ер нь амарч үед үзэж болно гэсэн. Зя. Өнөөдрийн лайваар юу ярих вэ гэхээр уламжлал ёсоор та бүхний асуултанд хариулна. Тийм. Тэгэхээр ингэж нөгөө нэг одоо англи хэлний одоо миний мэдхээр бол англи хэлний багш нар дунд ингээд олон нийтэд паблик зарлаад тэ ингээд шууд лайв шууд хариулдаг ийм одоо лайв бол байхгүй байгаа. Тэ зөвхөн манайх хийдэг байгаа. Тийм учраас бас хүмүүст бас тэ тэр бүр олддггүй юм боломжийг олгоод өөрснөө англи хэл сурахад ямар асуудлууд тулгарч байна. Тэр асуудалд нь яг оновчтой ийм одоо хариулт өгөх ийм зорилготой энэ лайв хийж байгаа. За тэгээ лайвын төгсгөлд бол яг маргааш эхлэх манай одоо нэрийн ууц болсон брэнд сургалт байгаа. За энэ сургалтын талаар бас товч танилцуулах үргэн. За ийм хоёр одоо үндсэн зорилготой өнөөдрийн лайв хийж байгаа. За тэгээ тэгэхээр яг хөө гэхээр та бүхэн англи хэл сурахтаа хэл сурахтай холбоотой ямар асуудлууд тулгарч байна? Тэ ямар бэрхшээлүүд байна? Асуултаа маш гоё оновчтой, мэдээж хамгийн ач холбогдолтой одоо сонирхолтой асуулт асуувал хүмүүс бас хэрэгтэй ах тэ. Тэгэхээр би өнөөдрийн агуулга яг юуны талаар ярихыг би бол өрчилж мэдхгүй, ямар нэг юм бол бэлдээгүй. Тэ тэгэхээр ямар асуулт орж ирнэ тэр асуултанд одоо шууд хариулна гэсэн. За энэ шууд лайв явуудах талаар зар оруулсан манай одоо Элсэн инглиш уламжлалт дараас татгалцсан пэйж хуудсан зар орсон. Тухайн зарын доор нэг арсналтай орой харж арай амцсангу ийм асуултууд байсан. Үг яаж хэжлэх вэ гэж. Тэ англи хэлний үг яаж хэжлэх вэ гэж асуусан байсан. Хоёр хүн байсан. Ямар асуулт байлаа гэсэн санахгүй. За ямар ч байсан шин үгтэй англи хэлний үгээ яаж хэжлэх вэ? Яаж хамгийн үр дүнтэй чиглэх вэ гэсэн. Тэгэхээр би бол ингэж бодож байна. Яаж үг чиглэх вэ гэж 10,000 арга байгаа. Тэ маш олон арга. Хүн болго өөр аргаар чиглэж болно. Заавал ийм гэсэн ийм томьёо шиг юм бол байх. Тэгвэл та англи сурахын тулд маш гоё бүтээлчээр сэтгэх юм бол тэ үг яаж хэжл болох вэ? Өөрөө туршиж үзнэ гэсэн үг. Тэр үед бид нар бол дандаа хүнээс хамааралтай, хүнд бүх юмаа даатгадаг юм байна л та, тийм англи хэл сурах. Би мэдхгүй. За, сэтгэл зүй, тийм миний одоо сэтгэл зүй юм байна. Бас сэтгэл зүйч даатгах чинь англи хэл сурах бол англи хэлний багш даатгах чинь одоо өөр юу гэдгийг тийм амьдралынхаа бүх одоо чухал хэсгүүд тулгардаг асуудлуудаа дандаа өөр хүн даатгадаг. За энэ бол маш аюултай. Яагад гэвэл яг үнэнийг хэлэхэд англи хэлний яг бүрэн одоо тий цогцоор нь судлаад энэ хэл зүй сурах зүйг судлаад цогц мэдээлэл өгж байгаа багш Монголд бол бараг байхгүй байна. Яг олонний танил одоо болсон хүмүүс дунд тий яг магадгүй амар мундаг сургуулийн нэг багш байж хинч мэдхгүй тийм багш байхыг үгүйсэхгүй шүү дээ. Яг цогцоор гэдэг утгаар. Тэгэхээр алио эмийг цогцоор нь үндэс суураар нь ойлгоагүй хүнээс хичээл авахаар танд 10,000 асуудлын зөвхөн нэгийг шийдэж өгöd байгаа хэвгүй. Тэгэхээр ерөөсөө явахгүй байгаа. Тэгэхээр зүгээр л үг яаж хэжлэх үү гэж нэг багшаас асуув. Тэр нэг арга хин туршиж үзнэ болохгүй. Дахиад нэг багшаас асуув. Ингээл яваадах юм уу те? Тэгэхээр мэдээч нэгдүгээрт хэрвээ хүнээс асуужлаа бол маш сайн мэдлэгтэй хүнээс л асууж. Тухайн сэдвээ бүр ингээд дотор гадаргүй нэвт судалсан ийм хүнээс л юм асууж. Бус нь бол танд саад болно. Ерөнхийдөө бол. За энийг бол амьдралынхаа бүх одоо хэсэгт энэ одоо бодит үнэн баггүй юу? Тэ энэ одоо дүрм гэдэг юм уу? Энийг баримтлах юм бол танд бол маш их цаг хэмнэнэ. Тэгэхээр үг цэжлэх тал дээр яг хөө гэхээр өөрөө нэгдүгээрт би туршиж үзэх гэж илүү зөвлөн. Тийм. Мэдээж манай одоо брэнд сургалтаар жишээлбэл хамгийн шалгарсан 3 аргыг зааж өгдөг.
тэ яг яагаад энэ үр дүнтэй гэдгийг яаж хийх юм, өдрө болгон хийх бүр арга барил үг хэллэхтэй нь ингээд бүрэн өгдөг. За би энэ одоо пэйж хуудсанд юу асан хүмүүс зориулж болох юу гэлэх вэ гэхээр ийм нэг жижиг самбар байдгийг штэ. За надаа энд ойрхон бол байхгүй байх шиг байна. А нэг ийм жижигхэн самбар одоо ийм хэмжээтэй нэг мөрний ийм хэмжээтэй л гэсэн үг. А жижиг самбарууд байдаг штэ, гадуур одоо бичиг иргэн дэлгүүрүүдээр байдаг. Тим нэг жижиг самбар заавал аваарай. Англи хэл сурч байгаа. Ер нь гадаад хэл сурч байгаа хүмүүс тим жижигхэн самбар. Дэлг одоо энэ мөрний хэмжээтэй нэг ийм жижигхэн цагаан самбар байдаг штэ. Тэгээд ханд өлөгчч болдог. А тэгээд дээр нь маркер таа, тэ ингээд алчууртайгаа ингээд өгдөг. Ийм юм ханда тавьчих. Тэгэхээр тэрэн дээр тухайн өдрийнхөө шинэ үгийг байнга бичнэ гэсэн. Тэгээ дараа нь арилгаж болно. Тэ яг байгаль орчинд айгүй ээлтэй гэсэн үг тэ. Бид нар ч бас минималист арга байлаар бүх зүйлээ хийдэг хүмүүс байх юм болол тэр самбар дээр ингээ бичээд өдөр болгон солигдох байхгүй юу. Тэргөө бид нар цаасан дээр үчгээр нөгөөдхөө өдөр болгон ингэж харахаж байгаа уйтгартай ч юм уу тэ. Тэгээ солигдохгүй болохоор шинэ үг чийдэлж байгаа үг нь мэдтгэхгүй тэгээ тэр чигээр нь хайдаг. Тэгэхээр миний бодлоор тийм жижиг самбар авч тавиад өрөөндөө тэгээ тэн дээр өдөр болгон шинэ үгээ бичээд тэрийгэ ашиглаж гоё өгүүлбэр зохиож бичээр. Тэгээ энэ бол хамгийн үр дүнтэй арга юм нэг. Тэ. За би нэг л арга хэлж өгье за. Тэгээ өнөөдөр маш олон асуултууд орж ирэх учраас би асуултанда шууд орё гэж бодож байна. Тэгэхээр яах нь маш гоё бүтээл чандаа тэ. Иймхүү аргууд өөрөө бодож сэтэж олж болох байхгүй. Бид нар өдөр болгон нэг ажиллаа 10 жил давтчаар энэ толгой маань жахаа ажиллахаа ойлцоод юм тий. Амьдралынхаа нэг хэсэгт яаж ханддгүй яг тэрүүгээрээ л англи хэлэнтэй ханддаг байхгүй юу хүн. Тэгэхээр ядаж нэг юмныхаа учрыг бүрэн олчих юм бол магадгүй англи хэлийг ингээ хүн болгоноос би яаж үгээ хэлэх вэ гэдээ ингээд асуухаасаа өмнө би яаж хийж өөрөө болох вэ гэд өөрөө илүү бүтээлцээр өдөр болгон шин нэм сэтэж болно шүү дээ тий. Би тэгээд ийм одоо бүтээлч аргаар үг чийжлэх гэдэг ийм сонирхолтой хичээлүүд би энэ үнгүү энэ пейжэнд бол орж л байсан тий. Тэрэг тэгэхээр та нар ингээ гүйлгэж үзвэл маш сонирхолтой юм хичээлүүд байгаа. Манай үн төлбөргүй хичээлүүд бас айгүй гоё тий. Миний бас цаг цаваа зарж бодож олон талаас нь ингээд орсон хичээлүүд байдаг. Тэгэхээр нэг зүгээр нэг энэ нөгөө нэг бэлэн юм ингээд уулаад ингээд нэг яг точиг давтцсан тийм хичээлүүд аягүйх явдсан шүү дээ тий. Багш нарын одоо энэ үгийг ингэж хэл, дуурайж хэл, за хэлээрэй энэ гэсэн. Тийм нэг зүгээр нэг юм явцсан, нэг юм тайлбарласан хичээл байдгүй. Нэг удаагийн хичээлээр нилээд юмэг ойлгуулахыг зорддаг тий. Үн төлбөргүй хичээл. За төлбөртэй хичээл бол мэдээж бүр хамгийн цогц юм хүмүүсийн одоо цагийг хэмсэн ийм хичээлүүд байдаг. За тэгэхээр асуултанд орё. Нилээд асуултууд ороод ирсэн байна. За сайн уу? Камеша манай сав биш үү те? Манай сав бэ? Нарамд юунд брэнд сургалтанд сурах гэж байгаа юм бэ? Тийм. Намтайнхтай сайн уу? Намтайнхтай аль шат вэ? За маргааш би өнөөдрийн одоо хүмүүсээ орж ирэх асуултанд хариулсны дараа би төсгөлт нь маргааш эхлэх дунд шатны англи хэлний брэндтэй манай одоо нэрээ ууц болсон нэг ганц сургалт байдаг. Тэр сургалт маргааш эхлэх гэж байгаа. Дунд шатны. Тэгэхээр англиар гайгүй юм уушаад нэг 80% ойлгочдөг, 60-70% ч юм уу те ойлгодог. Тэгээ ярьж үчиж өгч чаддггүй тийм хүмүүс зориулсан сургалт. Чөлөөтэй ярьж бичихэд одоо хэрэгтэй бүх арга барил мэдлэг үг хэллэгээ олж авдаг юм сургалт байгаа. Тэрний тухай ярих юм. Тий. За 50 ин гэсэн бэ. Дүрмээ сайн ойлгохгүй байгаамаа. Ямар аргаар сурвал хэрэгтэй вэ? 50 англи хэлний дүрмийг ойлгохгүй байна гэж байна тий. Тэгэхээр та англи хэлний магадгүй 5% нь ойлгохгүй байна гэсэн үг. 95% нь дүрмтэй ямар ч холбоогүй юм байдаг. Тэгэхээр 100% гэж үзвэл англи хэл сурахыг та 5% нь ойлгохгүй шүү дээ тий. Тэгэхээр нэг амар том бол асуудал биш. Гэхдээ энэ 5% хүнд хизээ хэрэг болдог вэ гэхээр бичих, унших хоёрт хамгийн хамааралтай зүйл. Дүрм. Мэдээж ярихд ч гэсэн дүрмийн дагуу ярьдаг шүү дээ тий. Гэхдээ тэр бодохгүйгээр ярьдаг л та дүрм яаж
энэ өгүүлбэрийн бүтцээр ингэж ярих аа гэж бодхол анализ хийх юм бол тэрийг хэрэгжилж чаддгүй. Тэгэхээр дүрмийг яаж амар анализ хийхгүйгээр сурах вэ? Боёо уламжлалт биш аргаар тий сурах вэ? А анализ гэдэг нь бүр ингээд бүр нэг хит олон одоо юу гэдэг нь клоз гэхэд 11 төрлийг бүгдийн нэг нэгээр нь анализ хийхгүй байхгүй тий. Тэгэхээр хамгийн богино хугацаанд бүх дүрмийг бүр бүх дүрмийг цогцоор нь ойлгодог манай дүрмийн цогц сургалт байгаа. Тэр бол таны цагийг хамгийн их хэмж бүрэн цогц мэдлэгтэй дахиж магадгүй хизээч дүрмийн сургалтанд суухааргүй тийм хэмжээний одоо ойлголтыг олж авдаг сургалт байгаа. Тэр сургалтанд суух юм бол таны асуудал тэр чигээрээ бүрэн шийдэгдэнэ. Манай сургалтууд бол ерөнхийдөө одоо тулгарч байгаа асуудлыг тухайн төвшөндөө те ингээ бүрэн шийддэг ийм сургалтууд байдаг. Тэр би тэрийг илүү зөвлөхөөр байна. Тэгээд 5% бол тийм дүрм уу байх гээд нэх айх зүйл баг. Тэгтээ дүрм бие сайн хэллээ бичиг унших. Өөрөөр хэлбэл та шалгалт өгөх гэж байгаа л тийм IELTS, TOEFL одоо SAT одоо юу гэдгийг шалгалт өгөх гэж байгаа бол дүрм заавал сайн байх ёстой гэсэн. Тийм. Тэрэн дээр маш их оноо алддаг. Шалгалтын хувьд бол 4-20% болоо авчдаг. Одоо чухал тий илүү одоо чухал гэсэн. Яг амьдрал дээр бол 5% тий. Тэгээд шалгалт амьдрал хоёр ч жоохон зөрүүтэй гэдэг утгаар тийм хэлж байгаа. За а 70 жамж эрдэнцсийн гэсэн англи хэлийг хүүхдэд ямар аргаар оо хаччихв. Англи хэлийг хүүхдэд ямар аргаар хурдан сонирхолтой сургах вэ гэж байна. За галсан замч эрдэнцэсэг хідэн настай хүүхд юм бол хүүхдийг ер нь өөрийнх нь сонирхлоор л сургана. Хүчлэхгүй. Бид нар нөгөө нэг өөртөө муухраар хүчлдэг шиг хүүхдийг хүчлэх юм бол юу ч сурдгүй. Уг нь бид нар ч гэсэн өөртөө хүүхчийг сурах хэрэгтэй. Натурал аргаар гэсүг. Натурал гэдэг нь юу гэсүг юм? Одоо та нар хоол идэхтэй хүнээр хүчлүүлж хоолоо ид гэж иддэггүй үсттэй. Өөрөө ирэхгүй хийдэг. Тэгж хийх ямар арга байна гэхээр дуртай юм хийлгэх. Аа маш гоё хүүхэлдэйн кино материал олж өгнө гэсэн. Аа ном байх юм бол гоё ном авч өгнө гэсэн. Гоё зурагтай. Гэтэ сурах өчг олж өгвөл нэг авч өгөхгүй юу зүгээр те. Яг уу амар гоё сурах өчгүүд байдаг л та. Одоо би энд нэг бас манай нэг Австралиас найз маань нэг явуулсан нэг юм сурах номнууд байдаг юм. Тэрэн дотор ямар ном байдаг вэ гэхээр би Монголд бол ерөөсөө оролж харахгүй байгаа энэ номнуудыг. Аа одоо нөгөө дэлхийн түүх нэг номонд багтцсан. Тэгээд тэр номон дотор нь одоо Монголын эзэнт гүрэн, монголчуудын амьдралын тухай нэг нүүрэнд ингээд зургтай амар хөөрхөн ингээд тайлбарлалцсан. Тэ? Агшны аюугаа гоё мэдлгүүд сонирхлын сонирхлоор нь гэдэг нь зүгээр л англи хэл сурах биш. Англи хэлээрээ дамжуулж өөр гоё юу олж авах вэ? Тэр боломжуудыг нь олгоно гэсэн. За, органик ногоог яаж тарьдаг вэ? Өөр чи юу юу байлаад аяйгуу олон юм байсан. Дандаа юм хүний оюуны цар хүрээг тэлсэн юм гоё агуулгууд. Тэгээ маш ингийн гоё зурагтай, юм сонирхолтой аргаар бичигдсэн юм номнууд байсан. Тийм номнуудыг хүүхд хинэрч хилүүлэхгүй, хүчлэхгүйгээр өөрөө хийн. Бараг хичээлээсээ яарч нөгөө номоо үзэх гэж яарч орж ирэх байхгүй. Тэгэж хүүхдийг сурах юм бол тэр өөрийнх нь сонирхол тэр хүүхдийн хамгийн сайн багш. Тэр сонирхлыг гүйцэх сайн багш ерөөсөө байхгүй. Тий. За хамгийн нэгдүгээрт. За мэдээж ном материалаас гадна бол яг хөө гэхээр тэгэхээр хүүхд хэдэн настай гэдгээс хамаарна тий. Тэгээ 10-аас доош насны хүүхдийг бол иймэрхүү сонирхолтой арга барилаар сурах хэрэгтэй. Тэргүй нэг хичээлд сууж үйл үгийн цаг хизээч үцэхгүй гэсэн тий. Бүр хизээч тий. Тэгэхээр тэрнээс хойш бол яг хөө гэхээр өөрийнх нь сонирхлоор л илүү яа тий. Тэгэхээр нөгөө нэг гадаад одоо Америкч юм уу юм сургуулийн 10 жилийн хүүхдүүд бол ерөөсөө дэвтэрч байдгүй гэж байгаа шүү дээ. Шинэ үг цээжлэх дэвтэр энтер ол байхгүй. Тэ яг аа гэхээр юм бичихгүй тоглоомын аргаар юм уу те ийм сонирхолтой активитисуд хийж тэр хүүхдүүдийг сургадаг. Тэ а тэргөө ингээд үг цээжлэн энтер гэдэг бол жоохон том хүний те шинэ үгийн дэвтэр гаргаал ингээд эргүүлээд суудахгүй гэсэн. Нас хамаар би хэдэн настай хүүхд гэдгийг мэдхгүй учраас амар ерөнхий юм ярьчлаа. Тэгэхээр та бүхэн асуултаа айгуу тодорхой асуух юм бол илүү одоо оновчтой
тэ ийм хариулт авна шүү. Тийм. За, тэр асуулт байна сая. За, сайн орой минь чимгээ чимка ингэж асуусан байна. Сайн орой минь хилээ бидаа сурахад дуудлага зөв дуудаж байгаагаа мэддэггүй гэн. Одоо чи интернет гэж сайхан юм байна шүү дээ. Интернетээр дуудлага яаж одоо интернет ашиглахгүй яаж бидаа сурдаг юм бол? Би тэрэн дээр жоохон гайхаад байна. Тэгэхээр дуудлага буруу зөв дуудаж байгаагаа шалгах юм дүүрэн байгаа шүү дээ. За, хамгийн наад захын тол өчгүүд байгаа те, онлайн дикшнери гэдээ хайгаад үз. Тол өчгүүдэд аудио дуудлага нь бэйждэг. Дээр нь үгээ оруулаад дараа л сонс. Тэрийг ашиглах хэрэгтэй тол өчгүүд. Online dictionaries гэдэг янз бүрийн тол өчг. Америк, Англитэй янз бүрийн тол өчг байгаа. Ороод үзэхгүй судлаад аль нь илүү таалагч вэ? Тэгээд тэгж шалгаж болно. Их юм сонсох хэрэгтэй. Юм сонсохгүй бол та магадгүй тухайн үгийг буруу дуудаж сурна. Тэгэхээр сонсохоор дамжуулж бас дуудлага сайжруулдаг шүү дээ. Сонсохгүй бол таны дуудлага сайжрахгүй. Тэгэхээр хоёр юм хийх нь вэ, тэ? Нэг нь сонсох хэрэгтэй. Сонслоороо дамжуулж дуудлага сайжруулна. Хоёрдог нь үгээ зөв дуудаж байгаа эсхийг төлөвчгээр шалгаж болно. За, манай 1-7 хоногийн одоо хамгийн богино сургалт байгаа. Манай бүх сургалтууд бол 1 сарын хугацаатай. 7 хоногийн эрчимжүүлсэн авизын дуудлагын сургалт байгаа. Тэрнээ та сураад дахиж энэ асуултыг хүмүүс асуухгүй бол тээ. Тэгээ манайх бол та нар ингээл амар англи хэл сурах асуудалтай юм шиг л яваад штэ. Ямар ч асуудалгүй гэдэг манай сургалтуудад орж ирээд мэддэг. Тийм. Тэгэхээр би авизын дуудлага энэ хоёр зөвлөгөн дээр би тань нэмээд манай ердөө тахуу өдрийг орчин үед онлайнаа сайн ашиглаа тий. Тахуу өдрийг ашиглаа та бараг англи хэлний авизын хичээл орох үе хэмжээний юм мэдлэгтэй болох цогцоор нь манайх бол юмыг ерөөсөө нэг юмыг салгаж аваа л ингээл 10,000 удаа давтдаг сургалт ерөөсөө байдгүй. Юмыг дандаа цогцоор нь том зургаар нь бүр үндэс суураар нь асуудлыг шийдсэн. Өөрөөр хэлбэл танд энэ асуудал дахиад хизээч асуудал болж одоо гарч ирэхгүй гэсэн. Тийм хэмжээнд юмыг ойлгох хэмжээний сургалтууд байдаг. Тий, ган хуйг цэцэг тояа гэсэн мэн 8 настай хүүхдийн сургалт байгаа. 8 настай хүүхдийн сургалт бол байхгүй. Тий, байхгүй ч яахов, манай сургалтанд сурсан одоо аав ээж нь хүүхдээ суулгана, би өөрөө цуг сурамж гэдэг юм уу, эсвэл ингээд бол хамт ингээд үздэг ч юм уу, эсвэл өөрөө ингээд яадаг өөрөө ингээд зөвлөдөг те, сууж үзчихээ 8 настай хүүхд болно гэд маань сургалтууд сурдаг ийм эцэгчүүд байдаг. Тийм. Би яагаад 10-аас дээш гэж хэлээд байдгваа гэхээр өөрөө нэг тодорхой сэтэлтэй болчихсон. Би нэг англи хэл сурахаар ийм төрдөм байх. Би англи хэлгүй болвол өнөөдөр би одоо те амьдралынхаа хамгийн чухал юмыг мэдгүй байгаа тооцч өөрийгөө болох юм байна. Би англи хэлгүй бол би магадгүй хинч биш те гэдгээ мэдсэн. Хинч биш нь юу юм зүгээр ингээд англи хэл сурах маш чухал юм байна гэдгийг ойлгосон. Тийм, сэтэлтэй ийм бидах чадвартай ийм хүүхдүүд онлайн сургалт илүү тохиромжтой. Тэгээ 10-аас дээш. Тийм, 8 настай хүүхд бол тийм эцэг эхтэйгээ ч юм уу ингэж хамт ингэж яадаг бол болно гэж би зөвлөд байгаа. Тийм. За, үйлс бүхэн гэсэн байна. Би утасныхаа ард жижиг цаасан дээрээ холбоо үгээ бичээд цээжилж байгаа. Утсаа үзэж байгаад эргүүлж харж үзчихэд л байгаа болно. Nice. Энэ ч л ахгүй юу, тий? Англи хэл сурна гэдэг яагаад өнөөдөр бидний юу асуудал болох? Асуудал ерөөшөө биш. Бид нар энийг асуудал гэж хараад байгаа учраас сурахгүй байгаа ахгүй юу? Тэргүй би өнөөдөр англи хэлээ босоод ямар гоё шинэ аргаар үзэж болох вэ? Би энэ үгийг ер нь яавал болох юм шиг юм гэдэг хандлага маш чухал. Тэгэхээр үйлс бүхний энэ арга байна шүү дээ. Энэ утасныхаа ард энэ нөгөө карта хийчдэг юмнууд байдаг шүү. Тэрийг бас ашиглаж байна шүү дээ. Шинэ үгнүүдэд бичээ хийчдэг. Тэгээд тэндээсээ авч ингээ хардаг гэж болж байна шүү дээ. Иймэрхүү аргаар өөр өөрийн амьдрал, нөхцөл байдал нь өөр өөр, сонирхол нь өөр учраас магадгүй энэ үйлс бүхний саяны хэлсэн арга хүн тохирохгүй гэж магадгүй шүү дээ. Тэгвэл өөрөө энэ үйлс бүхэн шиг юм бүтээлцээр тэ шин зүйл шин юм туршиж үзэх хэрэгтэй гэсэн. Тэгэхгүй бол бидний амьдрал чинь амар уйтгартай. Өглөө олгон босоод яг өчигдрөө давтдаг байхгүй юу?
360 өдөр давтдаг өчигдөр. Өнөөдөр өөрчлөгдөхгүй бол маргааш та үргэлжлэл өнөөдрийнхөө хүнээр л явна шүү дээ. Ингээд бүтэн 360 хоног нэг юм хийгээд, нэг юм бодоод, нэг рутин одоо тийм ийм нөгөө нэг одоо нэг юм хэвэн цутгагдчихаар энэ англи хэллүүч энэ бас ингээд нөлөөлөд идэг. Англи хэлээч гэсэн яг энэ амьдралтаа юм идэхгүй нэг юм байнга давтдаг юм уйтгартай байдаг шгэ. Англи хэлээ сураад штэй тий. Тэгэхгүй тэгвэл өөрчлөлтийг англи хэлээс эхлэе л да. Өөрөө ямар арга сэтэж болох юм. Заахан толгоёо ажилуулах юм бол тарх айгүй гоё сэргэг болдог. Тэг бид нар утсаа гар утсаа шинжлээ тархаа ерөөсөө шинжлэхгүй 10 жил болцдог. Тэг тарх бол ерөнхийдөө мартагддаг. Тэгээ хүнээс юу ахаар те. За тийм бай. За алтан шагаа эшт бэлддэг анги бидгүү. Тийм тэр шалгалтуудыг бол нэг ач холбогдолтой тооцдгоо бэ. Хүн тэрнээс илүү давц сэтгэх ёстой гэдэг утгаар те. Тийм ба. Мэдээж манай эшт бэлж байгаа хүмүүс манай дөрмийн сургалтанд заавал суух хэрэгтэй. Тэ шалгалт гэхээр л ер нь дөрөн бас нилээдгүй хувийн нийцэлдэг учраас. Тийм ба. За, ингэсэн бай. Мөхтуя баяра, сайн байна уу? Чечилсүүгээ яаж хэрэглээнд оруулах вэ? Номноос хараад ийм тийм үг гэж мэдэж байгаач яранд хэрэглэх гэхээр нөгөө үгээ хэлж ашиглаж чаддгүй яг зөв. Тэгэхээр англи хэлний бид нарт нэг хоёр төрлийн англи хэлний үг байдаг. Нэг нь бол идэвхтэй, нөгөөх нь идэвхгүй. За, идэвхтэй үгнүүд нь та нар тэр үгийг ярьж, бичиж, уншиж сонсохдоо бүрэн ойлгоно. Хаанч харсан тэр үгэ тань гэсэн үг. Идэвхгүй үгийн баялаг нь мэдээч байгаа юм шиг мэдгүй юм шиг яг хэлэх гэхээр санаанд орж ирэхгүй ийм төрлийн өгнүүд байгаа. Тэгэхээр энийг яаж одоо үгээ одоо хэрэгэлдэг болох вэ гэж байна. Тийм. Тэгэхээр яаж хэрэглээнд оруулах вэ гэхээр яг зөв. Энэ бид нар англи хэлийг сураад идэг ерөөсөө хэрэгэлдэггүй. Энэ бол англи хэл одоо сайн богино хугацаанд сурахгүй байгаа гол шалтгааны нэг хэрэглээнд яаж юм оруулах вэ гэж байна. Тэгэхээр хэрэглэн гэдэг нь юу гэсэн үг юм? Бид нөө бол дандаа идэвхгүй агаар уншиж сонсоод л идэг. Тэр чинь уншиж сонсох чинь хэрэглэх биш шүү дээ. Хэрэглэн гэж юу хэлж байгаа юм гэхээр ярьж бичнэ гэсэн үг. Ярихаараа санахгүй байвал яах юм? Тэгвэл ядаж эхлээд бич. Бичгээрээ санахгүй бол юм харж болдог шүү дээ. Яран дээр магтгүй тийм юм харах зав бийдгүү те. Тэгэхээр бичиж чадчихвэл та дараа нь ярьж чадах байхгүй юу? Тэгэхээр бичгээр арай илүү бодох хугацаа байдаг те. За юу гэж бичих вэ? Яран дээр болохоор юу гэж ярих вэ гэж нэх бодтгоо. Тэгэхээр эхлээд ярахаасаа өмнө бичих дасгал хийгэрэй гэж зөвлөх вэ. Тэр үгээ ашиглаад те. Тэгэхээр кино үзэж байгаад интернетээс үгч хийжэлчээд заавал бичиж авчи. Кино үзэж байгаа бол заавал шинэ үгийн дэвтэртээ суух хэрэгтэй те. Заавал шинэ үгийн энд нэг жижиг дэвтэр байхгүй. Шинэ үгийн дэвтэр. За энэ одоо юунаас энээс арай том бидэг штэ. Шинэ үгийн дэвтрээ заавал урдаа тавьж кино үзчээ. Тэрэн дээрээ кино үзэж байгаа шинэ үг болгоно бичнэ гэсэн. Шинэ үгийн дэвтэр байхгүй бол яах юм? Тэгэл тэр цаг хос өнгөрөх байхгүй. Киногоо үзнэ. Гэхдээ үгээ та дараа нь хизээч санахгүй байхгүй. Тэгэхэр би сая кино үзчээд дараа нь яаж хэрэглэх вэ үгээ санахгүй байна гэхээр нэгдүгээр бичээгүй байх гэж ойлгож байна. Тэг. Шинэ үгийн дэвтэр бол ерөөсөө өөрөөсөө салгаж ерөөсөө болохгүй. Орой унтахдаа заавал орныхаа хажуу тавиад унт. Тэгээ энийг нөгөө бид нар тамхи татхтаа зуршлуулгах чад байгаа шүү дээ, тэ. Амар муу ямиг аюу хурдан зуршлуулгадаг мөртлөө сайн ямиг ерөөсөө зуршлуулгадаггүй. Тэ. Тэгэхээр энэ шинэ үгийн дэвтэрнээсээ салахгүй байх гэдгийг ерөөсөө тэ өөртөө ингээд суулгаад авчих юм бол байнга аадахаар эн чинь нөгөө муу зуршлагч нь дороо өөрийн нэг хэсэг болох байхгүй тий. Тэгэхээр шинэ үгийн дэвтрийг ер нь салгаж болохгүй тий. Орой унтахтаа 50 дунд нь өглөө босон гутаа харна. Би бол тэгтгэл байсан англи хэл сурж байхдаа тий. Оюу эрдэнэ ирээдүй баярлаа. За маш их баярлаа. Төвшин жаргал банзар мэрэгчлийн орчуулгыг яаж хийх вэ? Төвшин жаргал банзар гэн мэрэгчлийн орчуулга мэрэгчлийн биш орчуулга гэдэг бид нар ингээ юмыг айгүй их англидаг юм шигээ тий. Та жирийн юм орчуулж чадахгүй бол мэрэгчлийн юм ч гэсэн орчуулж чадахгүй шүү дээ. Тэгэхээр мэрэгчлийн байна уу зүгээр орчуулга байна уу хүний ярьж хэлсэн юмыг яаж орчуулах вэ гэсэн үг шүү дээ тий. За мэрэгчл гэхээр жишээлбэл инженерингийн мэрэгчлийн үг хэллэгээ яг дүйцэх оновчтой үгийг нь олохгүй бас тохиолдол байдаг.
би одоо эдийн засгийн судалгаа хийх гэж үзэж яхад надаас тийм асуудлууд аюух гарч ирсэн юм гэхээр эдийн засгийн маш гоё материалууд англи, хятад хэл дээр олдог. Яг Монгол руу дүүцэх үг нь юу вэ гэдэг ерөөсөө мэдтгүй аюу хэцүү. Тэгээ эдийн засгийн жишээлбэл юунд зориулсан Монгол англиас монгол хэл рүү бүх мэрэгжлийн үг хэллэгийг буулгасан тойл өчг бивэл их сайн. Би бараг дийлэнх нь байхгүй байх гэж бодож байна, харамсалтай. Тэгэхээр өөрөө л орчуулна гэсэн үг тийм. Тэгэхээр өөрөө нэгдүгээрт мэдээж мэрэгчлэлтэй сайн монголоор мэрэгжлийнхаа үг хэллэгээ бүгдийг мэддэг байх хэрэгтэй шүү дээ тийм. Тэгэхээр мэрэгчлийн үг хэллэгийг орчуулхад хамгийн амархан юм биш үү? Яагад гэвэл мэрэгчл гэдэг юм чинь ингээд юмд баригдчихж байгаа шүү дээ тийм. Одоо жишээлбэл эдийн засаг зөвхөн эдийн засгтай холбоотой, инженеринг зөвхөн инженерингтэй холбоотой. Тэгэхээр инженеринг гэхээр газар зүй түүх мөхтэй холбогдохгүй шүү дээ тийм. Тэргүй юу ч хамаагүй орчуулна гэвэл юм тал бүх юмны талын мэдлэг хэрэгтэй байдаг. Тэгвэл зөвхөн мэрэгжлийн орчуулна гэдэг чинь миний бодлоор тэрүүн шиг амархан юм байхгүй юм шүү. Яад гэвэл мэрэгжил гэдэг чинь 10 энэ 10 өөр салбарыг нэг нэгээр нь салгаа авцсан шүү дээ тий. Тэгэхээр та мэрэгжлийн хэрвээ өөрөө сайн бол тэгээ сонирхолтой л мэрэгжлийн юм яаж орчуулах вэ гэж магадгүй асуухгүй байх л та. Гэхдээ төвшин маш бага бол жоохон хэцүү. Дөнгөж анхан шатны төвшөнтэй бол мэрэгжлийн юм орчуулах жоохон хэцүү байх. Тэгэхээр анхан шатанд бол манай суурьгүй анхан шатанд эхлээ заавал суугаараа гэж зөвлөх үү. Тэгээ орчуулгыг мэрэгжлийн орчуулга яаж хийх вэ? Бөөр тэрнээс дунд төвшөнд байдаг бол та манай брэнд сургалт, дүрмийн сургалт хоёр цаавар суугаарай. Тийм. Тэгээ манай сургалтууд бол ер нь яг орчуулгын сургалт гэдэг ингээд заахгүй байгаа ч гэсэн тэн дотор англи хэлтэй холбоотой бүх асуудлыг цогцоор нь угаасаа аль хэдийн шийдтсэн байна. Тэгэхээр өөрөөр хэлвэл ялангуяа одоо энэ брэнд сургалт байна тийм манай энэ сургалтанд одоо хариулаагүй асуулт байхгүй. Одоо магадгүй өнөөдөр энд орж ирж байгаа та нарын бүх асуулт брэнд сургалтын дотор бүх хариулт нь явж байгаа. Тэ? Орно. Тэр агуулга нь ордог гэсэн үг. Тэ? Өөрөөр хэлвэл хүн л олж төрсөн бол хилэл сурж байгаа бол хүнд ямар асуудлууд тулгардгийг тэрийг би бүр гүнд нь ортол судалсан гэсэн үг. Надаа одоо шин судлаад авах зүйл бол нэх байхгүй. Тэ? Мэрэгчл гэдэг за сэтгэл зүй хүмүүсийн сэтгэл зүй хүлээж авах чадвар мэдээж сэтгэл зүйтэй холбоотой судалгаа бол мэдээж насан туршдыг авах тусахгүй тэгээ хэл сурах тал дээр бол бүрэн асуудлыг шийдсэн сургалтууд бол манад бүрэн байгаа тийм тэгэхээр тэр сургалтанд илүү сураагаа тийм за алтан шагаа ингэсэн байх чөлөөтэй ярьж бичдэг англи хэлийг нэг 70 утаа ойлгодог ямар төвшөнд суул за чөлөөтэй ярьж бичдэг англи хэлийг 70% та ойлгодог яг ямар төвшөнд суул зох вэ? Аа зүг. Чөлөөтэй ярьж бичдэг юм бэ те одоо англи хэлийг тэгээд 70% та ойлгодог гэхээр чөлөөтэй ярьж бичдэг хүн өгөөдэй 100% ойлгодог байх хэвээр одоо тэр эсэргээр юм шив асуулт нь аюу тодорхой юм шив тий миний туршлагаас яриа бичгэн тасархаа байж уншил сонсоод ойлгодгүй хүн вирусоо тарлтж байгаагүй уншил сонсоод ойлгодгүй мөртлөө яриа бичгэн бол тасархаа болсон гэж шүү дээ би сая асуултын вирус ойлгохгүй юм тий 54-ийн цогц сургалт 10 сарын 31-нд эхэлнэ тий 10 сарын 31-нд эхэлнэ за Тэгээ Тэмүүжин 70 атар бас асуусан байна. Дүрмийн хэл дээр бүх дүрмийг заана. Бүх дүрмийг цогцоор нь, тэ? Бүх дүрмийг цогцоор нь. Дүрм гэж ийм байдаг юм аа, ингэж хэрэглэдэг юм аа, ингэж сурдаг юм аа гэдгийг өгдөг нэг ширхэг сургалт миний мэдхээр бол байхгүй. За би бол маш сайн судалгаа хийдэг, тэ? Монголд явж байгаа багш нарын арга барил одоо юу гэдэг юм, тэ? Тэрийг бол маш олон жил судалж байгаа. Тэгээ одоогийн байдлаар энэ дүрмийн цогц яг нь дүрмийг салгаж аваад зөвхөн үйлүгийн цагийн сургалт гэж бол байгаа. За зүгээр дүрмийн одоо ном бариад номоор явдаг сургалт байгаа. Тэгээ манайх бол ном барьдаггүй өөрөөр хэлбэл маш чөлөөтэй, маш сонирхолтой, практиктай уялдуулж
тэгээд ингээ баян хэрэглэх материалууд юм асууж явдаг ийм сургалт байдаг. Тэгэхээр дөрмийн сургалт 10 сарын 31-нд байна. За, Батэрт нь онлайн сургалтанд хамрагдвал өглөө хэд хэдх өдөр цагаас вэ гэж энэ төвшнгөөсөө хамаарна. Тийм. Тэгэхээр манай 5 төвшний сургалт явж байгаа. Суурьгуанхан, Суртаанхан, Дунд Агсан 2-1 тий. За, тэгээд дөрмийн цогц сургалт, тэгээд айл зүйн сургалт, одоо удахгүй айлс эхлэх гэж байгаа онлайн сургалт. Тэгэхээр та аль төвшин юм бол, тэгээд манай сургалтууд бол онлайнаар явж байгаа. Яг одоо миний яриа хадгалагдаад үлдэх шиг, тий. Энэ хичээлүүд маань, орсон хичээлүүд маань хадгалагдаад үлдэнэ. Тэгэхээр та өглөө хичээл амжаагүй бол оройн нүхэж үзэж болно гэсэн үг. Энэ нөгөө танхимаар явдаг сургалтаас ялгаатай нэг юм, тий. Тий. Гасанч авц, эрдэнэ цэцэг 11 настай хүүхэд болно, тий, сурж болно. Брэнд сургалт 7 хоногт хэдэн удаа орох вэ гэж байна? Агуудаа анжилаг. Брэнд сургалт 7 хоногийн 5 өдөр ордог, ажлын 5 өдөр. Тий. Тэгэхээр энэ брэнд сургалтаар ерөнхийдөө талаар би өнөөдрийн асуултанд хариулж дуусаад лайвын төгсгөлд би ерөнхий мэдээллийг нь хүргэх юм. Сургууль хашны сургалт хизээвээ 11 сарын 1-нд байгаа. За, төлбөр хэдвээ гэж байна? За, манай Сүргэн анхан, Суйртан анхан болон дөрмийн цогц сургалт гурулаа 1-1 сар сургалт. Тэгэхээр нэг нь л 1 сар үргэлжлэнэ гэсэн үг. 50 мянган төлбөртэй. За, манай брэнд сургалт, манай нэрийн уудс болсон. Энэ сургалтууд төгсөөд дараа нь заавал суух шаардлагатай байдаг брэнд сургалт маань 147 мянган. Тэгэхээр хамгийн үнэтэй сургалт нь 147 мянган, хамгийн хямдхан сургалт нь 29 мянган. Яагаад ийм манай чанартай харьцуулахад бол энэ бол арай дэндүү хямдхан үнэ мөн. Манай чанар бол магадгүй би дөрмийн сургалтаа би 500 мянга гэж, тэ? Брэнд сургалтаа магадгүй би сая 400 мянга гэж явах ёстой. Тэ, өөрөөр хэлбэл бодит үнээсээ хэд дахин ийм айхтар хямдхан байгаа юм бэ гэхээр онлайнаар тэ олон хүнд тэ англи хэл сурах ийм нэг сэтэл, багшийн сэтэл аягүй чухал. Миний гол сэтэл юу гэдэг вэ гэхээр би өөрөө маш их хугацаа өөрөө алдчихсэн, тэ, өөр хүмүүс эргэн тойрны бүх хүмүүсийг хэл сурахгаа сурч чадахгүй насаараа явж байгааг мэдэх учраас, тэ. Яг гэхээр энэ арга барилыг зөв олохын тулд зөв арга барилыг өгч байгаа сургалт маш хоор байдаг Монголд. Тэ. Тэгэхээр тэднээс ялгарч яг асуудлын энэ хүнд ямар асуудал тулгардгийг яа цогцоорн шийдвүү гэдэг бүх шийдлийг нь өгдөг юм сургалтууд ийм хямдхан явагдж байгаа учраас хүн болгон сурахад бол онно гэхээс хизээч алдахгүй, тэ, ийм сургалтууд байгаа, тэ. Суйртан анхан шат хизээд, суйртан анхан чинь 11 сард байгаа, тэ, 10 сарынх нь өнгөрсөн байна, тэ. Тэгэхээр 11 сарын ихэр онлайн биш танхимын сургалт байхгүй, тэ, батвэлэг асуусан байна. За, сайн уу? Туугаа, сайн уу? Түгөө гэнэ. Thank you for giving me advice. Thanks. IELTS нь хэдэн оноотой вэ? IELTS чинь сурагчдад өгдөг сургалт үсттэй, тий? Би IELTS MIELTS та ярихгүй. Тэгээ чөлөөтэй англи хэт тэлтэй. Тэгээ багш нараас тийм IELTS-ийн оноо л хамаагүй. Би аз олж IELTS өгөх нэг шаардлагагүй өгчээсэн. Тийм. IELTS өгөх нэг шаардлагагүй, шалгалт ч амар инээдтэй шүү дээ. Айгүй. Нэг бодлын айгүй амархан, тийм. Яг бодит амьдрал дээрх чадваруудыг бол шалгаж чаддгүй. Тийм, IELTS бол ягтэй. Гадагшаа сурах хүмүүст хэрэгтэй байх та, тийм. Тэргүй ажилд орох ч юм уу IELTS-ийн шалгалт сонирхтгүй л хүнд, тийм. Шууд ярил ярилцлагаар ингээд авчих хөлгүй, тийм. Тэгээ айлцсан хамгийн дээд оноотой гэж ойлгож байна. Тэгээ багш нараас айлцсан шалгалтын оноо бити хизээч асууж байгаа тий. Яа тэгвэл багш нар бол айлцсан хамгийн өндөр оноог бол хизээч авчих байх гэж бодож байна. Тий. Тэр нэг тийм сонио асуудал биш тий. За, аха. Саг би цэжлсэн үгээ мартаад байх юм аа. Таны энэ арга зүгээр юм байна. Тэгэл болно. Одоо ямар анги нэгдэж байгаа вэ гэж байна. За, гэрэ янжма дундаас нь ороод ирлээ. За, би маргааш манай дунчны брэнд сургалт явуучаа. Тэг, дунчны брэнд сургалтын танилцуулгыг би энэ асуултууд хариулж дуусаад тэгээд танд
одоо хүргэн. Тийм. Тэгэхээр тэр хүртэл хүлээгээрэй. Тэгэхээр дунд чатны тийм сургалт. Аа за болор туй болроо бүртгүүлмээр байна. За танд одоо мэдээлэл явуулахаа лайв хадгалагдана. Тийм, жив лавар лайв. Сайн уу? Инх царгал зам ян замс манаа. Шав байна. Тий, брэнд сургалтыг төгссөн шав байна. Аа за, ган чан цэрэн зэрэг сургууль хаашны төлбөр хэдвээ? 50,000. Бүтэн сарын сургалт 50,000. А брэнд сургалт гэж бас асуусан байна. Брэнд сургалт маань нэг бүтэн сарын сургалт 147,000. Тий. Танхимын сургалт явагдахгүй те, тий, ойрын хугацаанд. Үнэхээр ойлгомжтой заадаг шүү багшаа, маш их баярлалаа. Их царгал замян замц, маш их баярлалаа. Маргааш, тий, маргааш болортуя болроо, маргааш болохоор англи хэлний дунджтны брэнд сургалт явагдаж байгаа. Алтан болог туя, манай шавь явж гээ. За, үнэхээр минималист сургалт шүү гэж энэ баярлалаа. Тэгээд бас амралтын өдөр цаг гаргаад ингээд те сургалтанд суусан сэтгэлтэй бичиж агаад маш их баярлалаа шавда. Тий. За, би суургуугаа хэлсэн суйртаа анханд одоо явж байгаа гэж энэ дараагийнхаа бас сууна бодож байгаа. Баярлалаа гшаа гэж энэ. Хамгийн гол нь маш хямд чанартай. Тэр алтан бодлого туяа тий одоо суйртаа анханд явж байгаа те брэнд сургалтанд заавал суугаа. Тэгтээ цугт нь биш, дараа нь дуусгаад те 11 сарынхад суул хэцүүгээр. Айлцын сургалт болохоор штэ болроо асуусан байна. Айлцын сургалт болохоор 10 сарда ямар ч байсан багтна гэл яаж байгаа те тооцоолж байгаа бас дотоод ажил ихтэй байгаа учраас бас юу аа л юм те. Оз Баатар манаас шав явж гээ, баярлаа. Үнэхээр сэтгэлтэй юм аа гэж маш их баярлаа. Манай шав явж гээ те. Аль сургалтанд сууж байгаа лээ би нөгөө ямар ч байсан одоо нэг юм сууж байгаа гэдэг нь мэдээд юм те. Беж одри айлс бүртгүүлэх гэсэн юм маш өөр газар бүртгүүлэх айлс танаад явах уу гэхдээ шийтгэх гээд байгаамаа гэж юу одри хизээ айлсын шалгалтаа өгч байгаа юм бол хэрвээ яаралтай бол сургалтанд сууж сууж тий. Тэгээд манайх 10 сарын сүүлээр зарлагдсан гутн давхар явж болно шүү дээ. Манай онлайн сургалч онлайнаар тэгээ өөр сургалтад давхар сурж болно. Өөрийнхөө боломжтой цагтаа үзчин тийм үү? Үн төлбөрийн хувьд маш хямдхан байхгүй. Тэгэхээр хэрвээ одоо айлсын шалгалт өгөх гээд юу хийж байгаа бол ойрын хугацаанд өгөх бол ер нь нөгөө тактикийн сургалтууд л явагдаж байгаа шүү дээ дийлэнх нь тийм юмуд бол сууж тийм. Тэгээ манайх хилэнгүүд бас зэрэг заавал суугаа. Манай брэнд сургалтанд бүртгүүлсэн мөн одрыг би тэгж санаад ах юм. Одоо суух гэж байгаа. За, он гараад 1 сард ямар сургалт явах вэ? Он сар гараад 1 сард бүх төрлийн сургалтууд явагдана. Тийм, шинэ оны. Тэгэхээр тэр сургалтуудад сууж болно. Өөрөөхөө төвшин тохирсон сургалтаас эхлэн гэсэн. Баяра орой минь. Бүртгэлийн мэдээлэл авъя жигдэн. За, танд явуулнаа. Сургу анхан шат болохоор 11 сарын 1-нд эхлэх байгаа шүү. За. Тийм. Оз Баатар лайв сая дундаас нь орсон үг тогтоох аргаасаа товчхон дахиад мэдээлэл өгч болох уу гэж байна. Тий. Үг чиглэх арга байна шүү дээ. Маш олон арга байгаа. Тий. Хамгийн богино хугацаанд яаж чиглэх вэ гэхээр ерөөсөө хэрэглэх, үгээ хэрэглэх, тий, хэрэглэх. Бидний одоо англи хэл сурахад хамгийн их гаргадаг алдаа бол бид нар ерөөсөө хэлээ хэрэглэдэггүй юм байна. Тийм учраас ерөөсөө хэрэглэхгүй гэдэг нь амьдралаасаа салгаад ингээ хичээл болгож үздэг, тэрийг амьдралдаа хэрэглэдэггүй гэсэн. Тэгэхээр амьдралынхаа салшгүй нэг хэсэг болгож ингээд өдрөө алхан үгээ чиглэхийн тулд яах вэ гэхээр мэдээж шин үгийн дэвтэр заавал байж ах хэвээр. Яг одоо магадгүй сууж байгаа газар чинь шин үгийн дэвтэр чинь байж ах хэвээр. За, тэрэн дээр өнөөдрийн шин чиглэсэн үг чинь заавал байж ах хэвээр. За, тэгээ унтахтаа орныхаа хажуу тавиад унтах хэвээр. Өглөө босоод тэрэгээ заавал нээж үзэх хэвээр. Тийм үү? Тэ? Тэгээд шин үгийн дэвтэртэйгээ найзлна гэсэн. Тийм. Надаа уцснаас би уцсан дээр хийжээ шин үг ичдэггүй. Тийм. Жохон хүнчээ ингээд нөгөө нэг балаар ингээд бичгээр тогтоохонч тэр шал өөр өөртгөл та зүгээр уцсан дээр ингээд тайплснаас. Тийм. Тэгэхээр
шинэ үгийн дэвтэр дээр л яа. Тэгээ өөр арга би хэлсэн. Тэгтээ тэрийг дахиж давтахгүйгээр энийг дуусгаар эхнээс нь гүйлгээд үзэрэй. За хамгийн ихэнд ярьсан байгаа шүү. Тийм. За аа. За. Тийм, сивэзээ суурта си суу би суу юм. Суурта хашны сургалт үн хідвэ. Нэг сарын сургалт маань 50,000 гэж байгаа. Тийм. А мөнхтөө баяра баярлалаа хашаа албан ёсоор сургалтанд нь суугаагүйч пэйж дээр цурал хичээлүүдээс их зүйл мэдэж авч байгаа шүү маш их баярлалаа тий хэрвээ та англи хэл сурж байгаа бол брэнд сургалтын заавал сураарай тий брэнд сургалт бол маш их хүмүүсийн сэтгэлгээг англи хэл сурах тэр бүх асуудлын шийдэд дээрээс нь сэтгэлгээ тий ийм зүйлүүдэд бол маш их одоо нөлөө үзүүлдэг. Нөгөө юмны асуудал суур үнсээр нь шийддэг сургалтаа тий. Дүрм огт байхгүй, дүрм ярихгүй тий. Зөвхөн өгүүлбэрийн бүтцийн тодорхой нэг хичээл орно тий. Дүрмийн салхацсан, агшинштанд оронгууд дүрмэн салцдаг. Тэгэхээр амар яа гэвэл дүрмээс залхацсан хүмүүс маш их байгаа. Тэгээ дүрмээ яг энэ дүрм гэж юу юм бэ гэдгээ ерөөсөө зүгээр л нэрийг мэдхээс бүрэн хэрглэж чаддгүй. Тэгэхээр бүрэн хэрглэж чаддаг дүрмтэй болох хэмжээний хичээл бол манай дүрмийн цогц сургалт. Тэгэхээр салгаад үзчихээр маш амар, тэ? Олон юм ойлгохгүй гэсэн. А брэнд сургалтаар бол ярих хүчгүй унших сонсох бүх юу үг цэвэрлэх, үгийн баялагын хичээл ингээд бүрэн цогцоор ороод ирч байгаа, тийм. А за соко соко сайн уу левлэ яаж мэдхүү гэж байна. За соко соко би танд чатаар мэдээлэл өгөх баха, тийм. За сайн байна уу? Боржгон азаа ингэсэн бэ? За яжгараа, яжгараа, яжгараа. Очлоо. А брэнд сургалтанд анхан шатны мэдлэгтэй хүн сууж болох уу? Брэнд сургалтанд байж тээ ямар хүмүүс тохирох вэ гэхээр тодорхой юм уншаад нэг ямар ч хамаагүй материал уншаад нэг 70% ойлгочтдаг, уншаад ойлгодог. Тэр бол магадгүй хүн болгон хийж чадах байх амархан, тэ? Уншаад ойлгодог. Тэгтээ ярьж чөлөөтэй ярьж бичиж чаддаггүй тий чөлөөтэй ярьж бичиж чаддаггүй за өөр чинь юу вэ тэгээ уншиж сонсоод бас нэг бүрэн ойлгохгүй тийм хүмүүс зөв уншиж сонсох нь яг мэдээж бид нар бүгдээрээ уншиж сонсдог хидээ хизээч идэвхтэй уншиж сонсдог одоо бүрэн ойлгох хэмжээний бол чаддгүй тэгэхээр өөрөөр хэлбэл уншаад тодорхой ойлгодог тэгээд мэддэг үгүй хаан хүрээнд магадгүй өөрийнхөө тухай бич гэвэл нэг хоббиныхоо тухай ч юм өөрийнхөө тухай бичиж бичдэг тийм одоо төвшний хүмүүс болно гэсэн үг тийм. За инх банд хөө за сайн байна уу багшаа арга барил таалагддаг шүү маш их баярлаа. Үнэхээр сэтгэлээрээ заадаг их буян хийж байгаа маш их баярлаа тийм. За англи хэл сурах гэсэн олон хүнд санал болгосон насаараа сурч чадаагүй юм байна. За маш их баярлалаа тийм. Ер нь нэштэй англи хэл сурах бол ерөөсөө асуудал биш гэдэг та тийм. Тэрийг манай бас ингээд зөв юу гэдэг бусдаа санал болгож түгээж ингэж чад инх байна төд маш их баярлалаа. Тийм. Тэгээд зөвхөн хүмүүс ч ингэдэг шүү дээ. Ер нь дийлэн хүмүүс зөвхөн өөрийнхөө асуудлыг шийдчихэд ингээд чимээг хөх алга болчихдаг. Ер нь бол тийм. Яг бүрэн шийдэж байгаа. Манай сургалт бол яа харахгүй бүх асуудлын цогцоор нь шийдэд өгчсөн. Тэгээд ингээд яг ингээд бусад хүндээ санал болгоод яг нь дотны найзуудаа санал болгох гэл оо тийм. Ингээд бусдаа ингээд зөвлөдөг эн чинь бас айгүй тийм. Бусын төлөө бас айгүй сэтгэл гаргаж шүү дээ. Тийм болохоор маш их баярлалаа. Тэгээд хүмүүсийг айгүй их цагаа амьдралаа өрдөг англи хэл сурна гэж өөргөө хуурдаг, сурж ийн гэж хуурдаг, баясдаг, тэ? Яг ясан дээр бодит байдал дээр шалгалт өгөөд 0. Яг өнөөдөр амьдрал дээр тулгараад ирэхэд ямар ч хилгүй л болж хуурдаг. Тэгэхээр энэ хүмүүсийн алтчаа цаг хугацаа, амьдрал, тэ? Энийг ингээд товчлох бүрэн боломж байгаа онлайнаар. Тэгэхээр энэ боломжуудыг аюулсаа ашиглах хэрэгтэй гэж хэлээд байгаа. Тэгээд энэ хичээлүүд бол ерөнхийдөө олоо би яг сэтгэлээрээ тий ингээд тий 17 жил сэтгэлээ зориулсан зүрх сэтгэл одоо тий бүх зүйлээ зориулж ингэж явсан одоо миний мэрэгчлэлтэй тий тэгээд энийг илүү мэрэгжил заах гэдэг утгаас илүү энд хүнд яаж туслах вэ гэдэг асуудал
Яг нэг ихний өдрөөс шууд надад орж ирсэн. Тэр нэг одоо нэг сэтгэлээр ингээд бүх анхаарал тэ зүйлээ зориулсан учраас би өнөөдрийн төвшөнд хүрсэн гэж боддог. Яг минималист арга гэдэг бол хаанч давтагдахгүй тэ. Магадгүй надаас өөр хинч зааж чадахгүй. Мэдээж давтагдахгүй гэдэг чинь нэг л хүн заах боломжтой гэсэн үг шүү дээ. Тийм одоо сургалтыг бол ерөнхийдөө гаргаж ирээд ингээд явчихаа. Тэгээ энэ нэг бас хүмүүст одоо зөв хүрч чаад тэ хүмүүс айгүй нааштай хүлээж авч чаад маш их баяртай. Тийм. Батуулт 92 маш их баярлаа. Их ойлгомжтой тайлбарладаг шүү гэж байна. 8 сарын дуунчны ярианы ангид одоо бүртгүүлвэл тий 10 сарын 17 юу? Болно, болно. Тий, үн 50 мянга шүү. Брэнд дуунчны брэнд сургалт 147 мянга. Тий. За энийг бол би уг нь манай шавнер бол баг 10 дахин нугалсан ч баг суух байх гэж бодчихын. Тийм хэмжээний одоо сургалт өгдөг тий. За заачаар энэ дараа нь нанжид цэцэг маа сайн байна уу? Брэнд сургалт таамагцсандаа сэтгэл ханамж 100 байгаа. Маш их баярлаа. Дөрмийн цогц сургалт нь таамагтнаа. Тэгэр нанжид цэцэг маа манай брэнд сургалтын сэтгэл 100% хангалуун гэж байна. Маш их баярлаа. Тэгэт дөрмийн сургалт бас аюу сонирхолтой. Тэгээ манай сургалтууд ер нь аюу сонирхолтой өгдөг. Тийм бус сургалтын суухаар амар уйтгартай байна гэдэг. Тэгэхээр дүрм гэхээр амар уйтгартай юм шиг санагддаг бах те. Тэгэхээр манай дүрмийн сургалт бол тийм биш. Тийм. Тэгээ хамгийн гол нь айгу сэтгэл 100% найдаж болно. Яад гэвэл энэ дүрмийн сургалтыг бүр цогцоор нь, үндсээр нь, суураар нь бүгдийг ингээд цогцоор нь шийдээд өгч байгаа учраас өөр олон юмд яваад ингээл нэг сургалтанд суугаад дараагийн сургалтанд суугаад ингээл явах шаардлагагүй болно гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр яг хувийн үед бол айгүй хэрэгтэй тий. За яцаар энэ ингээл үсрээд ах юм гэж байгаа. Тэр асуултын дараагийнх нь юулаа? Левлээ яаж салгуулах вэ? За наран туяа танд мэдээлэл явуулнаа. Ганц үх ууган баяр давтаал сураал байвал аяндаа болох байх тийм ээ гэсэн. Харин тэгээд 10 жил явцсан хүмүүс нь сураагүй байх. Тэгэхээр нөгөө нэг бид нар ч дандаа өөрийгөө ингээ хуурд юм байна л да. Би давтаал хийгээл ингээл ямар ч хэлсэн зүгээр сухгүй л үйж байгаа юм чинь бэ. Англи хэл сурна гэд насаараа явцсан одоо англиар ам нээж чадахгүй бичиж чадахгүй зүгээр яхаа уншаад нэг ойлгох төвшний англи хэлтэй хүмүүс монголоор дүүрэн бэ. Тий. Тэгэхээр нөгөө хоёрын орны мэдлэг хүний амьдралд нэг хэрэг болтгоо. Тий. Тэгэхээр нөгөө тэр хэмжээндээ л сэтгэл явдаг гэсэн үг. Тэгэхээр зүгээр л давтаал сураад ах уу гэхээр үгүй. Тий. Изэж үгүй. Мэдээж та 10 жил явал нэг гайгүй нэг юм болох хэлгүүтэй зүгээр суугаагүй юм ч тий. Тэгтээ одоо үед чинь агуулга чухал юу яаж үүсэх арга барил тий. Ийм айгу юу юм бичиж үрдүн гарна. Тэ үрдүн бол үрдүнгүй юмар үрдүнд бол хүрхгүй. Тэгэхээр бас өөрөө сурах аргалаа олцсон. Одоо жишээлбэл өөрөө огт мэдхгүй салбарыг барьж аваа тэргээ бүрэн судлах чадвартай бидаа сурах чадвар өндөртэй хүмүүс бол мэдээж англи хэл бол асуудалгүй байх л та. Тийм. Тэгэхээр би яг өөрөөт нь сайн мэдхгүй учраас яг үнэхээр бүх юм сурах аргалаа мэдээд авцсан үү те. Гэхдээ мэдээж өөргөө маш сайн бүрэн таньсан хүн байдаг. Тийм төвшөнд хүрээг бол магадгүй тухайн одоо англи хэлний маш сайн багшийг олж авал таны 10 жилийг товчлоно л гэж хэлээд байгаа. Тийм. Аа за ингэж байна. Ирэх сараас сууна агшаа гэнэ танд амжилт хүсье баярлалаа. Аа сайн нөгөө юу асуусан юм бэ те? Action shot гэдэг яаж мэдхүү аль shot гэдгээ мэдхийн тулд шалгалт өгч болно тий одрын манай юу л шалгалт өгье гэд биччихээрээ нөгөө бүртгүүлсэн байгаа штэ болно тий төвшөнгөө шалгуулж болно тий сурал сонирхж байгаа хүмүүс бол төвшөнгөө шалгуулж болно тий отгоо отгоо анхааштнаас нь ахаад орноо тий сурсан юм шиг байна тий отгоо отгоо би нөгөө зураг нь өөрийнх нь зураг нь байхгүй болохоор нөгөө зураг нь ингээд солигчхоор сайн мэдхгүй байна. Тэгээ яг манай суурь тахан шатны суулуу суургууд суулуу. За Батсуурын Батуул ингэсэн байна. Сайн байна уу? Яг яг анхан шатнаас эхлэмээр байна. Тэгээд дараа нь аль сургалтанд явахыг заагаад өгөх вэ? 11 сард эхлэн гэсэн үү тий. Анхан шатна гэдэг нь та суургуу анхан шатнаас эхлээд
үгээ яаж дуудах уу гэдгээс эхэлж ордог хичээл. Үсгээ мэдээж дуудлагыг заана. Гэхдээ A B C D E F G гэж дуудлалтдаг сургалт бол биш те. А үсгийг A үсэг гэхэд 5 6 янзаар дуудах чаа. Үгэнд орсон яаж дуудах уу? За ямар ч англи үгийг хараад яаж тааж уншиж сурах уу? Тэ гэдгээс эхэлнэ үгийн дуудлагаас. Тэгээд за нэг 3 үг мэддэг болчлаа. Энийгээ холбоод яаж ярих уу? Тэ а гэд ингээд арга барилуд энэ заагаад бүр анхааштнаас нь тэ унших гэж юу юм, сонсох гэж юу юм ингээд яаж үр дүнтэй яах ингээд бүх аргуудыг ингээд үздэг цогц сургалт байна. Тэ манай суурьгүй анхааштны сургалт 11 сарын 1-нд. За энэ сургалт бол 12 сарын 1 хүртэл орхох тий. Тэгээд 1 сар явагд тем чинь. Тэгээд үргэлжлүүлээд 12 сарын ихээр суурт анханд суун гэсэн. Тэгэхээр ингээд төвшин төвшөндөө сар сартаа ингээ ахиа явдаг гэсэн. Хэвлэн төгөлдөр сайн уу? За брэйн сургалтанд хамрагдана. Энэ удаа тоцорсон гэж ойлголоо. Үгүй. А хоцроогүй тий брэйн сургалт яг маргааш эхлэх гэж байгаа. Одоо бүртгүүлээд орж болно. Левли мэдээлэл авъя гэж байна. За ууган заяа, уугна заяа танд мэдээлэл явуулах. За ингээ би ерөнхийдөө штэ. Асуултуудд бол хариулцлаа. Тийм. Ер нь бол бүгдэнд нь хариулсан шүү. Тийм. Аа тэгээ манай сургалтуудын талаар ерөнхийдөө юу яаж юм тийм үү? Гэхдээ энэ тоо нараа энээс илүү л тоо гараад 70 ихтэй асуулт яасан гэж гарч ирээд энд надаа харагдж байгаа нь болохоор 70 дээрээ өрхгүй харагдаад ах юм бус нь хайчсан бол 17 минутын өмнө гэж байна тий. Энэ за 17 минутын өмнө энэ хизээний өмнө 1 минутын өмнө аа за би уул нь юугаар явж байгаа юм бэ гэхдээ энэ комментийн тоон бол хамаагүй илүү л гараад байна да. За ямар ч байсан би бол бүгдийг харсан гэж бодчих юм тий. За тэгэхээр өнөөдрийн лайв асуултанд бол хариулж дуслаа. Тийм, асуултанд бол хариулж дуслаа. За, одоо үлдсэн хугацаанд яхаа гэхээр англи хэлний дуун чатны. За, энэ дуун чатны сургалт брэйн сургалт гэж яВДэг. Манай одоо нэрийн ууц болсон 17 жилийн тасралтгүй судалгаа, тийм үү? Одоо үр дүнтэй нотлогдоод онлайнаар явагдаад аль хэдийн 3 жилийг ардан өнгөрүүлсэн байна. Танхимаар явагдаад 10 жил болсон тийм ийм сургалт байгаа. Тийм брэнд сургалт 100% минималист уламжлалт биш тийм. Аа тийм англи хэл сурах арга барил бол бид нарт дандаа уламжлалтаар явдаг учраас үр дүнд хүрдэг. Тэгэхээр энэ 100% англи хэл сурах минималист арга барилыг олгодог. Ийм одоо англи хэл сурахтай холбоотой бүх асуудлыг цогцоор нь үндс суурьаар нь танд яг өнөөдөр ямар асуудал тулгарч байна тэр бүх асуудлыг гэсэн. Тэгэхээр би танд тулгарч байгаа бүх асуудлыг би яаж мэдээд байгаа? Балтыг харагч юм уу? Гэхдээ мэдээж энэ бол маш их судалгааны үндсэл төр хүний сэтгэл зүй. Тэм ү? Аа за сэтгэл зүй. Хүний мотивац. За мотивац гэж юу юм гээл ярихад би магадгүй өнөөдөр 10 цаг тасралтгүй ярих байх л та. Маш гүнзгий бүх сэтгэл зүй. Эдгээр чинь дандаа салхацсан байдаг шүү. Би бол бүгдийн энэ 17 жилийн хугацаанд юу хийсэг хийх вэ? Сурч мэдхүү, тэ? Турших уу, тэ? Бүгдийг нь үзнэ ба. Тэгэхээр танд тулгарч байгаа бүх асуудал завгүй яа зав гаргах уу? Цагийн менежментийн аргын шууд билий хэлээд өгдөг. Гэхдээ энэ бол цаг үеийн дандаа бүгд шалгарсан аргуудыг зааж өгдөг. Үг чийслэх 3 арга, хамгийн шалгарсан 3 арга. За энэ 3 арга яагаад үр дүнтэй гэдгийг тарих судлалын бидний тарих яаж ажилтгу гэдэг тэр агуулгыг бас шингээгээ өгчдөг. За ийм шүү. Ийм учраас үр дүнтэй гэдэг. Тэгэр энэ брэнд сургалтаар ярьдаг агуулгын амнаас унж байгаа үг бүрийн ард судалгааны үндэслэл байдаг гэдгээрээ Монголд бол цорганц давтагдчихгүй ийм сургалт байна тий. Тэгэхээр миний ярьж байгаа үг бүрийн ард судалгааны үндэслэл байгаа шүү гэдэг англи хэлний сургалт бол Монголд байхгүй би гадаадд бол тий мэдхгүй юм бэ тий. Тэгэхээр энэ бол тийм учраас маш үр дүнтэй болตก ийм одоо сургалт байгаа. Тэгэхээр яг нь завгүй хүмүүс асуудлаа шийдчихнэ. Залхуу хүмүүс
асуудлаа шийдчихэн. Тэ ингээд хит уламжлалтаа баригдаад ингээд хайрцагт орсон хүмүүс хайрцагнаасаа гарна. Тэ бүтээлч сэтгэлгээ. Яаж бүтээл сэтгэлгээ гэж юу юм? Бид нар амьдралдаа яаж бүтээлчээр хандах юм? Үгээр яаж бүтээлчээр зөвчлөх юм? Зөвхөн нэг англи хэл сурах төдий бол амар амархан гэдгийг та нар энэ сургалтаас ороод мэднэ. Дээрээс нь нэмээд сэтгэлгээ, сэтгэл зүй, барууны гоё сэтгэлгээтэй, чөлөөтэй, нээлттэй, задгай сэтгэдэг, тэ бүтээл сэтгэдэг ийм сэтгэлгээ суралцсан. Амьдрал чинь илүү хялбар болох байх гэж бодож байна. Бид ер нь бүх юмаа хэцүү болгодог. Англи хэл сурахын хүртэл асуудал гээ харчдаг. Энэ одоо нөө сэтгэлгээний өвчнөөс гэдгийг одоо муугар хэлэхэд тэ. Энэ бол үнэхээр хүмүүсийн потенциалыг үгүй хийдэг. Бид өөрөө өөрийнхөө потенциалыг л үгүй хийдэг. Тэ. Энэ бүх буруу ойлголт орсоо бүрэн салах байх гэж бодож байна. Тийм. Тэгэхээр зөвхөн нэг англи хэл сурах бол үнэхээр ямар ч асуудалгүй юм байна. Тэ. Бид нар бол дандаа буруу арга барилд, буруу агуулга үзээд тэгээд ингэсэн учраас хизээч хол явахгүй тийм аргаар явсан учраас бид бол маш их цаг алдсан байна. Тэгтээ тэр цагаан нэг сарын хугацаанд хөж аваад бүх юма зөв ойлголт олгоод авна гэдэг бол таны тэгээд бүтэн жил 2 жил үзэх материалаа олж авч байгаа энэ сургалтаар. Тэгээд энэ сургалтын ашиг та давуу талыг би бол одоо өнөөдөр 2 3 цаг ярьсан чи ярьж дуусахгүй л тэ. Тэгээд би бол боддог матгүй манаа брэнд сургалтыг төгссөн шавнар маань за өнөөдрийн лайвд ороос нэг 2 3 сурагч орчих чинь тэ зөндөө сурагч байгаа шавнар байгаа тэ тэд нар маань арга надаас илүү миний өмнөөс маркетинг хийх бах тэ би яахав энэ дээр бол маш олон зүйлийг мэдээж орхитуулж байгаа яагаад гэвэл энэ маань нэг минутанд ингээд тайлбарлацгаар ийм агуулга биш л тэ бүтэн нэг цагийн хичээлээр ярьж байгаа агуулга чинь маш их зүйл орж байгаа ш тэ Тэгээд хамгийн гол нь нэг сарын сургалтын дараа та англи хэлний талаар ямар ч асуудал болно гэсэн. Тэгвэл би хэлсэн те энэ агшин шатанд энэ дуу шатанд ороод ирэхээр дүрмэн салчна. Тэгэхээр та дүрм гэдэг юм бид нар угаасаа ингээ хайрцагт орсон гэдэг тэрийгэ салгаад үзчихээр айгуу гоё цэгцтэй системтэй болдог. Тэгэхээр зөвхөн дүрм үзээ би шалгалт өгнөө те би зүгээр л дүрм үзээд яа гэсэн сурагчтай хэл дүрмийн сургалтанд ороорой гэж зөвлөх вэ тий Тэгээ манай дүрмийн сургалт бол бас л юм цогц системээр нь асуудлыг суур үндсээр нь шийдсэн ийм шийдлүүд байдаг энэ бол асар их хөдөлмөр цаг хугацаа зарцуулж судалгаа хийсний үр дүн тий Тэгэхээр өнөөдөр өнөө үед ялангуяа магадгүй ингээд одоо бүх насаа бүх сэтгэл зүрхээ зориулж тухайн мэрэгчлээ гүнзгий төвшөнд захир шин юм байхгүй болтол судалсан ийм хүн бол маш ховор байдаг учраас ийм шийдлийг бол хүргэж чаддгүй маа тий Тэгээ тэр шийдлийг бол бид одоо хүргэж байгаа. Тэгэхээр яг маргааш буюу 10 сарын 17-нд өглөө 9 цагаас манай дунд төвшний брэнд сургалтын эхний хичээл орно. За маргааш орой 8 цагаас хойш ихтэй зөвлөгөө лайв миний бүх сэтгэл зүрхээ зориулж гаргаж хийсэн миний уран бүтээл гэж ойлгож байна. Би өөрийнхөө ажлыг арт гэж үздэг. Урлаг тий? Энэ бол хичээл зааг гэдэг бол урлаг юм аа тий? Зүгээр номноос заадаг төвшний хүний хийдэг ажил биш тий? Тийм учраас маргааш орой энэ одоо нэг урлаг гэхээр тайлан тоглолт гэх юм байсан тий нэмэлт зөвлөгөө лайв бас өгдөг тэр нь бол бүр ингээд бүр маш гоё юм амьдралтаа холбогддог ийм сэдвүүдээр ярьдаг тэгэхээр яг одоо бүртгүүлээ маргааш өглөө эхний хичээлээр уулзаад англи хэл сурах та тулгарч байгаа одоо бүх асуудлаа шийдэж болно тэгтээ энэ төвшин ямар хүмүүст зориулсан бэ гэхээр яг маргааш эхлэх нэг сарын хугацаанд үргэлжлэнэ. Тэгээд ажлын 5 өдөр өдөр болгон ордог. Тэгээд нэмэлт зөвлөгөө лайфта ярианы дадлагтай ийм бичил байгаа. Энэ маань ямар хүмүүст зориулсан сургалт вэ гэхээр англи хэлний суурьтай хүмүүст зориулсан. Суурьтай гэдэг нь ерөнхийдөө уншаад ойлгодог. Тэгтээ чөлөөтэй бол биш ярьж бичиж чаддаггүй. Тэ сонсоод басна гэсэн ойлгодоггүй. Үгийн баялаг байхгүй, үгээ яаж хэрэглэх юм мэдэхгүй, материал байхгүй.
Тэгээд ийм хүмүүс бүх арга байдлаа олж авах ийм сургалтаа. Тэгээд маргааш өглөө эхэлнэ. Гэхдээ яг одоо миний энэ хичээл хадгалагдаад үлдэх шиг маргааш хичээл бас хадгалагдчихна. Тэгэхээр та өглөө 9-д үзэж чадахгүй бол санаа зовлтгүй яг ярьсан бүх агуулга маань тэр тухайн одоо хаалтаа тусгай гурав дотор хадгалагдчихна. Тэгээд та орой юм уу? Бүр болохгүй бол хас бүтэн сайн нөхөд үзэж болно гэсэн. Тэгээд асуулт бол мэдээж асуух зүйлээ. А багштай ингээ хичээлээр ингээд тий комментор ингээд асууж болно тий. Тэгээд ийм сургалтаа. Тэгэхээр би ерөнхийдөө бүтэн 1 цаг ярьла өнөөдрийн лайв. Тэгээд ерөнхийдөө лайва энэ үрээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд анхаарал хандуул сонсон баярлаа. Брэнд сургалт англи хэл сурахад тулгарч байгаа. Өнөөдрийн та бүхний асуусан энэ бүх асуулт орж байгаа. А гэхдээ энэ сургалт нь суйртай хүмүүс нь суйргүй бол манай суйргүй ханшаад маш бага суй бага зэрэг суйртай бол суйртай ханшаад тэгээд дараагийнх нь энэ дунд тагсан шат тий англи хэл сурж байгаа хүн бүрийн заавал сурах ёстой сургалт байгаа. Энд бүртгүүлээ сураараа. Тэгээд 1 сарын одоо төлбөр маань ердөө 147 мянга тий маш хямдхан тий. Энийг бол би яг хоо яг энэ сургалтыг одоо тий бүтээсэн энэ түүхээс яах юм бол би бол арай дэндүү хямдхан үнэлж байгаа. Гэхдээ надаа мөнгө олох бол тийм гол зорилго хизээч байдггүй байсан. Одоо ч хивээрээ цаашдаа ч хивээрээ явах болно. Тэгэхээр хамгийн гол нь энэ англи хэл сурах гэж ингэж асуудал болгож зовдөг. Тэ нэг хүмүүс амьдрал дээр дахиад нэг англи хэл гэдэг асуудал битэн нэмээсэ тэ магадгүй амьдралаа илүү гоё, илүү энгийн, илүү happy, ачаархалтай юм болоход энэ сургалт бас маш их нөлөөлөх байх гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн танилцуулга энэ үрээд өндөрлөе. Тэгээд маргааш хичээлээр болцъя. Бүртгүүлээрээ амжилт заавал бүртгүүлээрээ. Тэгээд англи хэл сурахтай холбоотой бүх асуудлаа суурь юм шиг гэж байна. Манай бус сургалтууд явж байгаа. Суурьгүй анхан, суурьтай анхан. За, дунд агсан энэ шат, тэгээд дөрмийн сургалт, тэгээд ави зүйн дуудлага, тэ? Ави зүйн дуудлага гэдэг нь дуудлагаа мэдхгүй хүмүүс биш, зөв буруугаа мэдхгүй яаж дуудчихаа. Тэгэхээр дуудлагатай холбоотой бүх агуулгыг ингээд аюу гай ингээд системтэй ингэсэн учраас бүгдээр нь маш бүрэн ойлгож, бүрэн ойлгох мэдлэг биднэрт маш их дутагдаг. Юмыг дандаа өнгөц ойлгодог, хальт ойлгодог, хальт мэдлэгтэй багш нар нь ч тийм, сурагчид нь ч тийм. Тэгээ хальт мэдлэг бол хүнийг хаашинч хүргэдэггүй. Магадгүй өнөөдөр нэг дөрмийн оноос юм ажиллаад би лаг болчлоо гэж баярлаа суужиж батгүй. 10 жилийн дараа нөгөөтг нь шал хутлаа болдог. Тэгэхээр энэ нөгөө өөрийгөө хуурж ахаар яг мэрэгжлийн үнэ тийм, мэрэгжлийн одоо хамгийн үр дүнтэй шалгарсан аргуудаар ингээд маш богино хугацаанд маш их онлайнер болгож байгаа дээр та бүхэн аюулсан ашиглах хэрэгтэй тий. Онлайныг аюулсан ашигла сур тий. За тэгээд түр баяртай. Тэгээ өнөөдөр хаал лайвыг энэ үрээд өндөрлөе. Сүүлд орчихсан хүмүүс байх юм бол лайвыг эхнээс нь үзээрэй. Би эхнээс нь шинэ үг яаж хэлэх вэ гэдэг талаар ярьсан байгаа. Тэгээд хүмүүсийн асуусан асуулт нь шууд хариулсан байгаа шүү. За тэгээ сайхан амарцгаагаарай. Бүгдээрээ цаг гаргаж сонссонд баярлалаа. Тэгээд суйртай хүмүүс бол маргааш сургалтаар бүгдээ ингээд уулзъя тий. За түр баяртай.